Өөр төр чи бидээс чинь бас гарсан өөрчлөлтөөс бас хүмүүс маш их асуудаг л да. Ягаад ногоо л эцдэг бас ингэдэг. Тэр үед чи 2009 он гэдэг чинь би 2005 оноос хойш 2009 он хүртэл 4 жилийн хугацаанд хотод маш их өвддөг байсан. Тэгээ одоо намайг өмнө нь яг таньдаг хүмүүс мэддэг байхгүй ингээд нүүрэн дээгүр ингээд битүү юм гардаг. Одоо бол миний нүрэ маш гоё болсон. Алмагэл гээд нэг цагаан нэг өтгөн юм байт шээ. Тэр ямиг дандаа уудаг. Ходод өтгч юм бас хүнийг аюул стресс түлдэг. Тэгээ ногоо хоол одоо цагаан хоол иддэг болсноос хойш миний ходоодны өвдөх өвдөлтний одоо сарууд жилүүд багассан. Тэгээд нүрэн дээр гарч ирсэн зөөлүүд бас багасж эхэлсэн. Одоо бол ерөөсөө ходоод өвдөхгүй. Бүр ерөөсөө ходоод өвдөхгүй. Тэгээд нүрэн дээр ингээд юуч гарахгүй маш гоёлсэн. Энэ бол миний биедэр гарсан хамгийн том өөрчлөл. Одоо намайг ногоо алтан болсноос хойш бол миний эргэн тойрны бараг 20-д хүн ногоо алтан болсон. Манай гэр бүлийнхэн тэр чигээрээ ногоо ал иддэг. Ямар гоё. Монгол улсад одоогийн байдлаар 40,000 ногоо алтан байдаг гэсэн албан бус мэдээлэл байдаг байхгүй юу? 40 Гэтэл одоо даахгүй бусад 3,999 ногоо алтныхоо амьдралын хэм маяг галт тогоог хариуцахгүй шүү дээ, тий? Жишээлбэл тэр хүн яагаад ногоо алтаа гээд торонха байгаа эсвэл ингээд тэр хүн уургийн дутагдалд орсон байгаа. Тэгвэл тэр хүн хоол хүнсээ зохицуулаагүй л юм шүү дээ, тий? Тийм, тэгэхээр энэ бол ерөөсөө цагаан ногоо алтал бол уургийн дутагдалд ордог, эсвэл цагаан ногоо алтал бол торонха байдаг гэдэг нь ерөөсгөл ойлголт. Ойлголт. Аха. Хоол хүнсээ хэрвээ махыг хасж байгаа бол орлуулах хүнс нь баяжмал орц байх хэрэгтэй байхгүй юу? Одоо бол хүлэмжинд монголчууд аягүй гой ногоо тарьдаг болсон шүү дээ. Хүлэмжинд тарьсан улаан лойл байна. Дээрэс нь мөөг чинь аягүй их уурглаг, тий? Мөгийг одоо маш их тарайлж байгаа. Хамгийн тод жишээ гэвэл тэр нөгөө гачууртын нэрийн дэлгүүрүүдээр зарагддаг мөөжиг мөөг байна. Маш гоё амттай цагаан мөөг. Гихмишлэнгийн маш идэвхтэйгээр судлаж, эрүүл мэндийнхаа төлөө зөв зохистой бүтээгдэхүүнүүдээр орцоо баяжуулсныхаа дараа алхам хийхтэй. Аа, яг үнэ. Тэгэх юм бол эрсдлээс бид нар өөрсдөөгөө сэргийлж чадна. Тэгээд тогтмол мэрэгжлийн эмчээс очиж зөвлөгөө авч явах хэрэгтэй. Хоолны шим тэжээ судлаач, найз нөхөдтэй болох хэрэгтэй. Шинжилгээ өгөх хэрэгтэй, тий? Тэгээд зөндөө олон хүмүүс надаас цагаан ногоо алтан болохоор яг ингэж байх юм аа, ийм асуудал гараад байх юм аа. Хамгийн түрүүнд гэрийнх нь маш их хордог. Одоо чи бойлмэл монгол хүн унаад өгчөлд орно, тий. Ингиж явж байгаад унаад өнгөрчүүл яах юм ах ингээд хамгийн түрүүнд маш олон хүмүүс тийм хүндрэл бэрхшээлтэй тулгардаг учраас энийг яаж дасан бэ гэж асуудаг, тий. Тэгээ хоолны орц, хоол одоо өглөө юу идэхүү, өдөр юу идэхүү, орой юу идэхүү, тэгэл эн чи ингээд 1-2 өдрөөр биш сар 7 өнгөөр сараар жилээр 10 жилээр болоод ирэхээр нөгөө хүмүүс чинь юу идэх юм бэ, хоолны орц байхгүй болчихдог. Хүмүүсийн зөндөө олон зүйлүүд асуудаг учраас энийг л ерөөсөө яриад өгчий гэж би бодсон. Тэгээд намайг нэвтрүүлэхдээ орсон маш их баярлаа. За үзвчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Даху гэдэг. Аа. Даху гэдэг их сайн нэрхтэн юм шиг нэртэй бас. Одоогор бол Айлток хэвлэл үндэсний холбоо гэдэг төрөмс байгууллага дээр гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Сүүлийн 8 жил яг хог хэвлэлтэй холбоотой, байгаль орчныг хамгаалахтай холбоотой ажил эрхэлж байгаа юм хүн байна. Сэдв бол манай үзвчтэйд бас зөндөл хүмүүст маш шинэ содон зүйл байгаа. Тэгээд өөрөө хадлаар хизэнээс эхлээд яг веган болсон, хэр удаан болсон, хэр таар ажиллаж байгаа болов. За, ерөнхийдөө бол веган гэдээ ярихаар бас хүмүүс яг веган гэж юу гэсэн үг юм бэ? Наадхаа яг орчуулад хэлвэл юу гэсэн үг ингэдэг байгаа гэж асуугаад байдаг л та. Тэгээд веган гэхээр цэвэр ургамлын гаралтай одоо хоол ойлоо гэж бодоход бүх орцсон дан ургамлаас бүтсэн тийм ямар нэгэн амтны гаралтай бүтээгдэхүүн орц ороогүй ийм одоо хүмүүсийг бол веган гэж байгаа. За, миний хувьд бол 2009 оноос хойш би веган хоолтон байгаа. Одоо бараг 9 жил болж байна л да. 2009 оны яг 9 сараас эхлээд бол цагаан хоолтон байсан. Тэгээ нэг 2-3 сар цагаан хоол идээд тэгээ веган болсон.
бид одоо манай ихэнх хүмүүсийн монголчуудын хэрэглэдэг хоолны орцлох юм бол дандаа махтай байдаг тий. Махтай хоол хэрэглэдэг. За махтай хоолны дараа бол яаж юм гэхээр хүмүүс цагаан хоол гэхээр мэддэг тий. А гэхдээ мэдлийнх нь төвшнөө яг намаг анх цагаан хоолтой болж байгаа үед бол сүтэ буда, каш, гшаасан будагаар төсөөлдөг байсан. А тэгээд одоо л хэрцэнгүй гайгүй хүмүүс ойлголттой болсон байна л да. Цагаан хоол гэдгийг мэдээд байна. А яг ургамлан буюу веган гэдгээр веган гэж яг юу юм гэдэг ингээд асууад байгаа. Тэгэхээр энэ гурван ойлголтыг тайлбарлахад за махтай хоол ойлгомжтой бидний өдөр тутмдаа манай монголчуудын хэрэглэдэг хоол цагаан хоол гэдгээр амтны гаралтай сүс өнгөтэйх түүн зарим нэг нь одоо өндөг дахиад заасны мах хэрэглэдэг тий. За веган гэдгээр түрүүний миний ярьсан цэвэр ургамлын хүмүүс ургамлын орцтой хүмүүсийг хэрэглэдэг юм байна. Малын гаралтай бүр нэгч юу ч орохгүй тий. Жишээлбэл одоо сүү малын гаралтай бяслах сыр одоо юу ээдин тий бүгд л орохгүй гэсэн үг шүү дээ. Тий бүгд орохгүй гэсэн үг цэвэр ургамал гэсэн үг 100% ургамал гэсэн үг. Аха. Яг ийм веган сонголтоор Монголд амьдрахад хоол хүнсний хувьд хэр байна? Хэцүү байдгүй эсвэл ямар ч асуудалгүй байдгүй? Одоо ямар ч асуудалгүй болсон шүү дээ. Яг одоо өнөөдрийн байдлаар 2018 оны байдлаар бол үнэхээр гоё байгаа. 2009 онд бол хэцүү байсан. Веган бүтээгдэхүүний импорт бага байсан. Бараг импортоор веган гэсэн тэмдэглэгээтэй бүтээгдэхүүн бараг гэж орж ирдэггүй байсан. Бид нар орцын уншиж байгаад яг манай веганчууд орцын уншиж байгаад аа энэ веган юм байна гэж өөрсдөө тодорхойлоо тэгээд сонгодог байсан. Тэр үед ч юм болохоор бид нар яадаг байсан гэхэлэр веган гэдгээр одоо нарийн ногоонуудаа бол хэрэглэж байгаа веган гэхэр цэвэр ургамлын гаралтай гэхэр өөртөө орцыг маш их зохиодог байсан. Өөртөө зохиогоол хоолоо зохиогоол тэгээл одоо манай зарим нэг веганчууд мань мэрэгжлийн эмч байгаа хүнсний технологич байгаа тий олон жил тоогоч хийсэн хүн веган болсон. Тэгээд тэднэртэйгээ нээлж байгаас баг хамт олноороо ярилцж байгаа шинэ орц зохиогоод тэрийгэ би бийтэ дамжуулах байдлаар яг тухайн онд тэгж явдаг байсан л да. А одоо бол маш олон төрлийн веган бүтээгдэхүүнүүд орж ирдэг болсон. Одоо энэ сүлжээ дэлгүүрүүдээр тэгээд дээрээс нь манай улсад веган бүтээгдэхүүний үйлдвэрлэл маш гоё хөгжиж байгаа. Цэвэр ургамлын гаралтай, тэгээд органик, одоо бас био гэж яригадаг байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүдийн үйлдвэр бол хүмүүс эрүүл мэндэд хэрэгтэйтэй зөв одоо хоолтыг дэмцэн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх нь зөв юм байна гэдэг утгаараа одоо бүтээгдэхүүний нэр төрөл та ашраад бол одоо маш жаргалтай байгаа. Яагаад ногоон хоолтон болчихвоо? А юу нөлөөлөв гэдгийг бас сонирхож байгаа ах тий. Хаавс 2009 онд Монголд бас ногоон хоолтон гэсэн юм ойлголт айгүй ховор байсан үе шүү дээ тий. Энэ үед яагаад ийм болчихв гэд хүмүүс бас гайхаж иж магадгүй тэгэхээр тэр талаасаа хүмүүс маш их асуудаг л да яагаад ногоол иддэг бас ингэдэг. Тэгээ ерөнхийдөө бол яагаад ногоол ингэ цэвэр хувь хүний сонирхлоор байгаль орчинтой холбоотой. Тэгээ тухайн үед 2009 оны 1 сард тэгэхээр бол уур амьсгалын өөрчлөлтийн талаар нэг олон улсын конференц соёлын төвөргөө зохион байгуулагдсан. Тэр конференцыг би тухайн үед нэг хальт үзсэн байхгүй юу? Нэг хэсгээс нь нэг жоохон үзье. Тэр хэсгээр нь юу гэж ярьж ирсэн гэхээр мах болон махны хэрэглээ ялангуяа одоо энэ өндөр өвчлөлттэй орнуудад фермерчсэн мал аж ахуй бол тхийн дулаар хүлэмжийн хий ялгаруулалтанд маш их нөлөөлж байна. Тэгэхээр махны хэрэглээгээ багасгын антер гэдэг ингээд урд нь огт сонсож байгаагүй шинэ мэдээлэл яриадсан байхгүй юу? Тэг би гайхаад энэ махынхаараа тхийг дулааруулдаг юм бол гэдээ огт мэдээлэл байхгүй гайхажсэн. Тэгээд яг тэр үйл явцаас хойш нэг 7 сарын дараа гэдэг чинь 8 сард манай дүү оюутан болоод тэгээд дүүг оюутанд их сургуультанд бүртгүүлэх гэж Улаанбаатар хотод эрэхтэй би нөгөө цагаан хоол ногоон хоолны талаар өмнө сонсч ирсэн мэдээлэлээ баталгаажуулах гээд цагаан хоол ногоон хоолны газар хайсан. Тэгээд үндсэндээ бол тэр үед би бас өөрөө нөгөө дөнгөж одоо бол маш гоё ажил хийж байгаа. Тэр үед бол их олон төрлийн ажил би хийдэг байсан л да. Янз бүрийн жижиг хувийн байгууллагууд дээр ажилладаг байсан. Тэгээд хувь хүний хувьд сэтгэлзүйн хувьд ч гэсэн бас жоохон хөвчтэй биш байсан учраас өөрийгөө нэг өөрчлөлмөр санагдаад бяцлалын төвүүдийг судалж ирсэн л да тэр үед. Тэгээд би нэг бяцлалын төв дээр очиж үзсэн. Одоо үйлдвэр комбинацэд байрладаг бяцлалын төвд очиж хаалт дүүрэгтэй бяцлалын төвд очиж мэдээлэл авсан. Тэгээд мэдээлэл авахдаа байршлыг мэдхгүй бүхэн өдөржингөө би ч хөтөр үед хөдөөнийхөөс юм чинь бүхэн өдөржингөө хайж явж байгаа даалаад тэгээд надад нэг танилцуулга ном өгсөн. Тэр номон дээр юу гэж байсан бэ гэхээр хоёр төрлийн шалтгаанаар та цагаан хоол буюу веган хоолыг сонгох ёстой. Яг гэвэл нэгдүгээрт та хэрвээ махтай хоол хэрэглэх юм бол танаас хүлэмжийн хий ялгарч байгаа. Дээрээс нь та хүлэмжийн хийг ялгаруулах захиалагч болж байгаа маа гэсэн ойлголтыг тэр номон дээр бичсэн юм л да. Яг тэр та мах хэрэглэхийг хүсэж байгаа гэдэг чинь цаана бэлтгэл нийлүүлэгчдийг одоо
дэмжиж гин гэсэн юм ойлголт байсан тэр номон дээр. А миний ойлгосноор бол тий. А хоёр дахь нь болохоор амтин гэдэг чинь өөрөө бас л нэг одоо амьдралын төлөө явж байгаа баяр жаргалтай амьдрахыг хүсдэг үр төлөө үлдэхийг хүсэж байгаа бас л биднэртэй ижилхэн нэг байгалийн одоо бодгаал юм а. Тийм учраас та нар өөртөө амьдрахын тулд өөр нэг амьдрах чагаа амтныг барьж идэх нь ухаант хүний ёсцод байх хэвээр зөүлүүгүй юу гэсэн асуулт гарч ирсэн. Тэг би тэр өдөр тэр айгуу сайн санддаг юм а. Одоо баг 10 жилийн өмнө шүү дээ. Юуны Central Tower тийм манай төв талбайн цааталт байдаг Central Tower-ийн урд байдаг сандал дээр суугаад бүтэн иймэрхүү зузаантай ном байсан. Бүгдийг нь уншиж дуусчаад тэр өдрөөс хойш нэг ч удаа мах идээгүй. Өглөө нь би ихчихээс махтаа ол идэ гарсан. Маш манайхан ч өглөө өдөр оройгүй мах иддэг шүү дээ. Өглөө нь яг махтаа ол идэж гарчаа. Тэгээ өдөржингөө би тэр цэслэглийн төвийг хайж удаа хоол идэх зав гараагүй маш хөлдсөн байсан. Тэр номыг уншичаад оройн ночод би ерөөсө үлсэхгүй хоол идээгүй тэр оройд. Тэгээ маргаашнаас нь эхлээд би амьдралдаа нэг ч удаа мах идээгүй, нэг ч удаа мах идэхийг хүсээгүй, махтай орцтой ямар ч бүтээгдэхүүн одоо юу гэдгийг мах гэдэг тэгэнгүүт шууд хоолны тухай яригдахгүй чинь нөгөө хям, консервсэн бүтээгдэхүүн тэр зөндөө төрлийн бүтээгдэхүүнүүд яригдэн шүү дээ. Тэднэрээс алийг нь ч идэх юмсан эсвэл нэг хүнд харамсалт төрдөг ш тэрийг идэж чадаагүй байж байгаа тийм болч л одоо надад огт тийм зүйл тухай болж байгаагүй. Тэгэхээр миний сонголт бол цэвэр яг миний хувь хүний өөрийгөө өөрчлөх гэсэн хүсэл байгаль орчиндөө хувь нэмэр оруулах гэсэн хүсэлээр мэлцлээс маань болж би цагаан ногоо олыг сонгосон тухай их хурлын гүшүүн ч юм уу ерхийлэгч ч юм уу асуудал шийдэх хэрэг мэдлэлтэй хүн би яг одоо өнөөдөр болоод хууль дүрэн батлуулаад тий хүмүүс дурайлаг гаргаад хүлэмжийнхийн талаар ямар нэгэн одоо бодтой үр дүндээ ажиллах надад тийм боломж тухай байхгүй юм чинь би хувь хүний хувьд яаж хувь нэмэр оруулах уу өөрөө хүлэмжийн ялгаруулах багсгарчих гэсэн ойлголт надад тухай шүү төрж байгаа юм. Тэгээд дээрэс нь нөгөө инэрэнгүй сэтгэл тий тухайн үед инэрэнгүй сэтгэл их надад төрсөн юм шиг байна. Аа тэгээд бас өөнес улбаалаад хой хүний бас нөгөө өөрөө өөригөө хайрлах бас сэтгэл нөлөөлж байгаа хэрэг тий. Өөрийгөө бас ингэж хортоох гомсон тэгчгэнсэн ингэчгэнсэн энэ төр гэл тий. Тий яг үнэ. Тий өөр төр чи бидээс чинь бас гарсан өөрчлөлтөөс бас яавал дуртал. Аха. Тэр үед чи 2009 он гэдэг чинь би 2005 оноос хойш 2009 он хүртэл 4 жилийн хугацаанд хотод маш их өвддөг байсан. Тэгээ одоо намайг өмнө нь яг таньдаг хүмүүс мэддэг байхгүй ингээд нүүрэн дээгүүр ингээд битүү юм гардаг. Одоо бол миний нүүр маш гоё болсон. Аа битүү ингээд юм гардаг байсан байхгүй юу? Тэгээд Алмагэл гээд нэг цагаан нэг өтгөн юм байдаг. Тэр ямиг дандаа уудаг. Уугаад л байх, уугаад л байх нэмэр болохгүй. Ян зүргийн үс сургамал уу, заримдаа тэрийгэ мартчихын. Тэгээд ер нь айгуу зөвөртэй гэдэг ус ахгүй. Тэгээд ходод өдгч юм бас хүнийг айгуу стресс түлдэг. Тэгээд эмэгтэй хүний гоо сайхан майхан гэж зөндөө асуудал яригдэн штэ. Тэгээд ногоо хоол одоо цагаан хоол иддэг болсноос хойш миний ходоодны өвдөх өвдөлтний одоо сарууд жилүүдэд багассан. Тэгээд нүүрэн дээр гарч ирсэн зөөлүүд бас багсаж эхэлсэн. Бүр маш их ингээл юм гараал давхаагаал айгуу хэцүү болсон штэ. Батгаршилт явагдаад. Тэгээд одоо бол ерөөсөө ходоод өвдөхгүй. Бүр ерөөсөө ходоод өвдөхгүй. Тэгээд нүүрэн дээр ингээд юуч гарахгүй маш гоё лсэн. Энэ бол миний бие дээр гарсан хамгийн том өөрчлөл. Одоо ингээд камераар харж байхад бүр толигоо гялтганаа л ирсэн өөрч. Харин чи яа миний нүүр айгүй гоё. Ингээд нөө цагаан ногоолтой хүмүүс ялангуяа их хөрсөн ногоолтой хүмүүсийн нүүр арьс энэ төр аюугаа гоё тийм юу идэхтэй бүр харвас нэг тийм ингээд тутаа ицсэн юм шиг. Бараг эндүүдээ ицсэн. Нимгийн юм шиг, нимгийн юм шиг. Одоо ингээд махтай хоол иддэг хүмүүс манай найзууд энэ төр тэгээд байдаг байхгүй юу? Чиний ингээд арьс чинь ингээд нэг юм нимгийн юм шиг, эндүүдсэн юм шиг харагдаад байна гэдэг. Тийм. Энэ нөгөө хооллолттой холбоотой яг ялцчих. Арьс үс юмс тий гоё л. За одоо би дээр юм өөрчлөлт гарсан юм байна. За тэгээ би дээр өөрчлөлт гарангууд чи хүн чи нөгөө өөрөнгө ингээ ганцаараа энийг мэдчихэл тээ. Ингээл өөрөө ингээл ийм гоё өөрчлөлтийг амсчаал мэдэрчээл ингээл ганцаараа энийг ойлгоч яваад байгаа гэхээр бас заримдаа нэг ер нь их хүн тех бах. Хайртай хүмүүс ч гэсэн энийг ойлгоулчих юмсан. Ээжтэй аавтай ихтэй ахтай тээ. Энийг маань мэдрээсээ ойлгоосаа гэл нэг хүнд чин тийм төрн шүү дээ. Аха. Яг чиний хувьд бол гэр бүлийнхэн даа ч юм уу эсвэл найз нөхөд хийч нэ хүмүүс нөлөөлж чадсан бэ? Ойлгуулж чадсан байх. Хүчний үнд нөлөөлсөн шүү дээ. Би шиг гэрээсээ хамгийн ах цагаа олтон болсон аахгүй юу? Манайхан бас л цагаан ногоо хоол, цагаан бол гэж ерөөхдөө мэддэг. Бас л нөгөө сүтэй будаа модагаар төсөлдөг. Монголчууд ч ер нь зундаа цагаан болмол иддэг тийм боломжтой шүү дээ. Тэгээ ээж энтер маань хүүхэд ахтаад ана цагаан бол иддэг гэсэн юмс ингээл намайг цагаан олтон болж явах нэг тиймэрхүү өнгөн ярэ яригдал өнгөрч байгаа аахгүй юу? Тэгээл би чинь битээ харахаараа бүх олон төрлийн цагаан ногоо хол хийгээл ерөөсөө махтаа бол айл болох хэлэхгүй хэцэгэл тэгдэг
байсан. Тэгээд одоо намайг нөгөө алтан баснаас хойш бол миний эргэн тойрны баг 20-р хүн нөгөө алтан болсон. Манай гэр бүлийнхэн тэр чигээрээ нөгөө ал иддэг. Эхлээд заажаа, эхлээд би ч нөгөө алтан болсон. Дараа нь манай том гэж нөгөө алтан болсон. Тэгээд яжсэн чи манай ээж нөгөө алтан болсон. Тэгээд эрэгтэй дүү маань нөгөө алтан болсон. Аа тэгээд эрэгтэй дүүгийн маань 3 найз нөгөө алтан болсон. Миний 2-3 найз нөгөө алтан болсон. Ингээ маш гоё үрдэнгүү зөндөө гарсан. Тэгээд одоо бол аягуайтж байгаа бол тааш тээ. Цагаан сараар манах цэвэр ногоо одоо яг веган цагаан сар хийдэг. Одоо тавгийн идэгээ засаал, тавгийн идэгээ засаал, тэгэнгүүтээ дээр нь веган ааруулаад тавиал, тий. Тэгэл ширээн дээр цагаан сараар ямар одоо төрлийн бүтээгдэхүүнүүд байх хэвчтэй бүгднийг нь веган аар цагаан сар хийж болоо л гэж байна шүү, тий. Тий, олонтой. Тий шүү, ямар гоё юм бэ. Тэгэхээр чинь бүр биевнийгээ дэмжиад ингээд ойлгоод за өнөөдөр ингээд өөрөө хүмүүс нөлөөлсөн бол танаа гэр бүлийн гишүүн болгон а тэр найзууд нэг хүн болгон ингээд цаашаа дахиад бас хүмүүс нөлөөлсөн гэхлээр ингээд яг нөгөө нэг халдвар шиг гоё тархаад. За би бас яагаад ингээд энэ талаар бүр амар сонирхоод яриад байна уу гэхлээр би бас яг бас өмнө нь дахиутай холбогдчихжээсэн. Одоонаас эхлээд яалтгүй яг ингээд яад юм бэ? Цагаанаас ногоон руу шилжих хүсэл төрд юм байна. А тэгээд ийм сайхан нээлттэй интернет ийм гоё болсон байхад бүх мэдээлэл ингээ ил байж дим байна. Судлаа өчнөө юм гарч ирд юм байна. Тэгээ ерөөсөө өөрийнхөө эрүүл мэндийг батсан ч тэр дэлхийн одоо сайн сайхны төлөө, амьдтийн төлөө, ер нь юм юмны төлөө ингээ сайн судлаад өөрөө ингээ уншаад судлаад ах юм бол тарих ерөөсөө ингээл автоматар ерөөсөө ингээ мах идэх хүсэл одоо хамаг юмнаас ингээ ер нь ингээ бэлтгэгдчихдэг юм шиг санагдсан. Одоо яг нэг дээр нэмээд яг их хил дээрээ яг тэр нөгөө олон жил ингээд тушаад явцсан өөрөө бүр чадчихж байгаа тийм хүмүүсийн зөвлөгөөг заавал авах хэрэгтэй юм шиг санагдсан учраас өнөөдөр өөрийн чинь заавал ингээд оруулахар үрсэн юм аа. Тэгээ урилгыг хүлээж авсан маш их баярлаа. За намайг урьсанд маш их баярлалаа. Урилга хүлээж аваад би их бас сандарсан л та. Би одоо юу ярина хүмүүст ямар зөвлөгөө өгнө гэдэг. Тэгээ сүүлд нь би заавынхаа л яг түүхийг ярьчих. Тэгээ зөндөө олон хүмүүс надаас цагаан ногоо алтан болохоор яг ингээд ах юм аа, ийм асуудал гараад байх юм аа. Хамгийн түрүүнд гэрийнх нь маш их хордог. Одоо чи бойлмэл монгол хүн унаад өгч үргэн гэдэг л орно тий. Ингээд явж байгаад унаад өнгөрчүүл яах юм ах ингээд хамгийн түрүүнд маш олон хүмүүс тийм хүндрэл бэрхшээлтэй тулгардаг учраас энийг яаж дасан бэ гэж асуудаг тий. Тэгээ хоолны орц хоол одоо өглөө юу идэх үү, өдөр юу идэх үү, орой юу идэх үү, тэгэл эн чи ингээд 1-2 өдрөөр биш сар 7 өнгөөр сараар жилээр 10 жилээр болоод ирэхээр нөгөө хүмүүс чинь юу идэх юм бол ингээд хоолны орц байхгүй болчтой. Гэхмэчлэгийн зөндөө олон зүйлүүд асуудаг учраас энийг л ерөөсөө яриад өгчэй гэж би бодсон. Тэгээд намайг нэвтрүүлэхдээ орсон маш их баярлаа. За баярлаа. Ногоо алт болсон юм байна. Би энд өөрчлөл гарсан байна. Ярьжсэн те. Өнөөдрөөс холбогдож байгаад хэлсэн нөгөө нэвтрүүлэхт орхосоо өмнө цасны шинжилгээ өгсөн ярьжсэн те. Тэгээд энэ талаар яагаад цасны шинжилгээ өгсөн? Цасны шинжилгээний хариу юу гэж гарсан тэрийг сонирхож байна. Би яасан гэхээр ингэсэн байхгүй юу? Хүмүүс одоо юу гэдгийг намайг хараач би өөрийн дутагдлаа дараг байгаад тэгээ ярихаар чинь би бол магадгүй дутагдлаа орчиход ярьж ах чинь билүү мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр хүмүүс боддоор нотлхий яа. Одоо чи хэлвэл даах 10 жил ногоо ол идсэн хүн уур гэн яг ямар байна гэх тээ. Тэгээ би юу нээр нэгдүгээр эмнэлэг дээр очиж цасны шинжилгээ өгсөн. Өдөр ажиллахад дундуур бигээд 2 өнгөрч явахад бүжичээд одоо чи хэлвэл энэ яг ингээд харуулах гэдэг цасны шинжилгээ өнөөдөр өгсөн. Нэг аваг байгаа. Ингээ хоолраад байна л да. Харалт юм чи одоо авчи тээ. Тийм шүү дээ. За тэгмэтлээ яасан гэхээр одоо энийг ингээ харуулчих ил да манай үзэгч. Миний нэр огооц харагдаж байна уу? А тийм байна. Чи даах уу? Таван сарын нэг за тийм байна. За тэр нэг ногоо нар. Аха. Жаргал ногоо нар дэлгөөний тодруулсан байгаад. Аха. Тэр болохоор уураг. За. Уураг. За тэгээ ингээ харсан чинь одоо энэ дэр гэж байгаа 66-аас 87 байх хэвээр тэгсэн чинь минийх 77. Оо за. Яг алтан дундаж байгаа хэвээр одоо ингээ хартаа. Тийм байна 77 гэж байна шүү дээ дундуур нь. Тий. Аха. Тэгээд хамгийн дээд талд нь болохоор энэ асат алат гэдэг илэгний нөгөө нэг гол үзүүлэлтийн тэрийг үзүүлсэн. Ингээ харахаар за асат нь болохоор 13-аас 33 байх хэвээр гэсэн минийх яг 20 байгаа байхгүй юу? Алат нь болохоор 6-аас 30 байх хэвээр минийх 14 байгаа байхгүй юу? Яг ингээ алтан дундаж байгаа зүгтээ. За тэгээд энэ нөгөө альбумын гээд заавал ургахтай хамт байх хэвээр хамт үздэг гинэ. Альбумын гээд энэ нь болохоор 38-аас 51 байх хэвээр гэсэн чинь 44 байгаа байхгүй юу? Ерөөсөө яг алтан дундаж. Тэр өөрөө зүтгэлд ороагүй байх нэ. Тийм байна. Уураг байх ёстой хэмжээндээ байна. Тэг би бол ерөөсөө ямар ч нэмэлтээр уураг муураг хэрэглэдэггүй. Дандаа хоол хүмсээрээ уураг авдаг. Тийм. Аа за.
би бас яг саяхны хүртэл одоо энэ сонголтыг хийхээс өмнө юу ч мдээгүй хуучин нөгөө махаа идэл явж байх та цагаан алтан ногоон алтан хүмүүс гэхэлэр ингээл амар ч хөрөнгө. Тэгээл нэг 39 цав цагаа ингээд нөө барыг сүнсгэн шиг. Тэгээл амар тийм нэг тийм сол дорой нэг тийм юм төсөөлдөг гэсэн баггүй юу. Тэгээ одоо нөө ингээд сонирхоод судлаад юмнууда үзээд харсан чинь юу вэ фитнесэр хичээлдэг юм том том бийтэй одоо хүмүүс энэ төр ерөөсөө тэр биений тарган туранхай яхан ерөөсөө огт энтэй хамаагүй юм бэ те. Тийм ээ хамаагүй. Ерөөсөө одоо манай монголчууд тэгж ойлгоод байдаг байхгүй юу? Одоо жишээлбэл юу гэдгийг цагаан ногоо хоол идэнгүүт л уургийн дутагдалд ороод турал бүгд туранхай салхинд тийсгэж байгаа. Тэгээ онд яаж орно өтер гэл тээ. За гэтэл юу гэдгийг мото хоол иддэг ч гэсэндээ уургийн дутагдалд орцсон хүн байдаг. Тийм тэгээд эн чинь нөгөө нэг амьдралын хэв маяг тэгээ хоол хүмсийг яг зөв зөвхөстэй хэрглэж ийнүгүй юу гэдгээс хамаараад тухайн хүний биеийн жим болон нөхцөлэд л харагддаг. Одоо манай ногоон алтнууд дотор одоо чийлүүл юу гэдэг юм маш тархан хүмүүс зөндөө байгаа штеп. Жингийн илүүдэлтэй хүмүүс ч байгаа яа. Тэгэхээр тэд нар маш их одоо иддэг те идэх судар сонирхолтой хүмүүс байдаг юм шиг. Гэтэл зарим нь яг алтан дундаж нөгөө хит их холестеринг уу яг зохицуулах хүн сэргэлж байгаа учраас яг жингээ барих боломжтой байдэр те. Ингээд тухайн хүн хол хүмсэндээ яаж хандчин гэдгээс хамаарна. Гэтэл юу гэдэг юм би одоо чинь Монгол улсад одоогийн байдлаар 40,000 ногоо алтан байдаг гэсэн алтан бас мэдээлэл байдаг байхгүй юу? 40 гэтэл одоо даахгүй бусад 3,999 ногоо алтныхоо амьдралын хэм маяг галтгааг хариуцахгүй шттэ тий. Жишээлбэл тэр хүн яагаад ногоо алтаа гээд турхаа байгаа эсвэл ингээд тэр хүн уургийн дутагдалд орсон байгаа. Тэгвэл тэр хүн хоол хүнсээ зөвхүүлээгүй л юм шттэ тий. Тийм тэгэхээр энэ бол ерөөсөө цагаан ногоо алтал бол уургийн дутагдалд ордог эсвэл цагаан ногоо алтал бол турхаа байдаг гэдэг бол ерөөсгөл ойлголт. Ойлголт. Аха. Яг энэс олболоо би бас саяхан нэг комент уншсан. За тэрний юусэн юм бэ гэхээр 10 жил ногоо алтаа байсан хүн биш цагаан алтаа. Цагаан алтаа байсан хүн 10 жил байсныхаа дараа төмрийн дутагдалд орсон байна. Аха. Төмрийн аа биш цусны багталт. Цус одоо багтай болоод тий. Тэгээд буцаад махандаа орсон. Тэгээд би бол хүмүүс зөвлөхдөө заавал цагаан алтан болох шаардлагагүй. Хэсэгхэн хугацаанд одоо цагаан алтан байж болно. Тэгээд буцаад өөрөхид бол махаа идэ гэж би зөвлөдөг болсон гэдэг. Тэгээд бичсэн байсан. Би тэрийг уншчаад бас яг адилхан хоолоо эсвэл тохируулаагүй болов уу? Эсвэл мэдээлэл дутуу байсан юм болов уу гэж бодсон. За энэ тал дээр тий. Тий, угаасаа мэдээлэл яг наадах чинь одоо яг цагаан ногоо хоол идж байгаа хэрэгжилж байгаа хүмүүс тохиолдох хамгийн том хүндрэл байхгүй юу? Одоо юу гэдэг нь цагаан ногоо хоолтой болонготой хамгийн түрүүнд хүмүүс судлаагүйгээр шууд махаа хасаал тий, одоо будаа агшаагаал далан байцаанд ороогоод иддэг ч юм уу нөгөө бусад орцыг судлахгүйгээр тгээ хэрэгжилчдэг тий. Тэнгүүтлээ юу гэдэг нь цөхөл хад буурцгийн уургийг багахан хэмжээгээр хоолндоо гэж хэрэгэлдэг ч юм уу тий. Гэтэл одоо уургийн хэмжээг нь хөх маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа шүү. Маш олон төрлийн үр байна, шош байна, буурцаг байна тий. Тэднийг ингээд хоол хүнсээ хэрвээ махыг хасж байгаа бол орлуулах хүнс нь бажимл орц байх хэрэгтэй байхгүй юу? Гэх мэтчлэнгээр зохицуулахгүйгээр судалгаагүйгээр шууд алхам хийснээс болоод өөрийгөө эрсдэлт оруулж байгаа юм. Тэгээ ер нь бол цагаан ногоо алтаа хүмүүс одоо ч махтай хоол иддэг хүмүүс цус багдалтанд өртөх магадлал бага байдаг гэдэг нь үнэн. Гэхдээ махтай хоол иддэг ч гэсэн цус багдалттай зөндөө олон хүн байдаг. Тийм тийм. Цагаан ногоо бол иддэг мөртлөө цус багдалттай цус багдалтгүй олон янз хүмүүс байгаа. Тэгэхээр цагаан ногоо хоол иддэг хүмүүс яах вэ гэхээр цус багдалтанд нөлөөлдөг одоо энэ хүний биеийн организм чи өөрөө маш том нэг үйлдвэр явуулж байгаа лаборатори гэдэг байгаа шүү дээ тий. Маш том үйлдвэрлэлтэй адилхан гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр цагаан ногоо хоол идж байгаа хүмүүс яавал би одоо цус багдалтанд өртөхгүй байх уу? Ямар одоо төрлийн витамин ч гэдэг юм уу эрдэс бодис агуулсан хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглүүл цус багдалтаас сэргийлж чадах юм гэдэг ийм ойлголтыг судлаж мэдээд тэрийг хүнсэндээ хэрэглэж байх хэрэгтэй байхгүй юу? Одоо чинь би гэх юм бол чиа үрийг маш их хэрэгэлдэг, хар гүнжтэй үрийг маш их хэрэгэлдэг. Эдгээр чинь өөрөө төмрийн дутагдлаас хамгаалдаг, цус багдалтаас сэргийлдэг байхгүй юу? Тэгэл тогтмол одоо жишээлбэл өдөр болгон чадахгүй ч гэсэн ингээ өдөртөө одоо 7 өнөртөө 2-3 удаа яг Монголд одоо л хүлэмжинд монголчууд аягүй гой ногоо тарддаг болсон шүү дээ. Хүлэмжинд тарьсан улаан лойл байна. Дээрэс нь мөөг чинь аягүй их уурглаг тий. Мөгийг одоо маш их тарайлж байгаа хамгийн тод жишээ гэвэл тэр нөгөө гачууртын нэрийн дэлгүүрүүдээр зарагддаг мөөжиг мөөг байна. Маш гоё амттай цагаан мөөг. Гэх мэтлэнгийн маш идэвхтэйгээр судлаж, эрүүл мэндийнхаа төлөө зөв зохистой бүтээгдэхүүнүүдээр орцоо баяжуулсныхаа дараа алхам хийх хэрэгтэй. Аа, яг үнэ. Тий.
Тэрх юм бол эрсдлээс бид нар өөрсдөө сэргийлж чадна. Тэгээд тогтмол мэрэгжлийн эмчээс очиж зөвлөгөө авч явах хэрэгтэй. Хоолны шимт тэжээ судлаач, найз нөхөдтэй болох хэрэгтэй. Шинжилгээ өгөх хэрэгтэй тий. Тэгээд намайг манай монголчуудад нөгөө урчлын шинжилгээ өгөх ямар нэгэн соёл тогтоог үлдээ. Эрүүл мэндийн урчлын сэргийлэх соёл бол нийтээрээ тогтоог байна л та. Тэрийг буруудах харахгүй. Надад ч гэсэн өмнө нь тийм юм байгаагүй. Тэгээ энэ соёлыг өөртөө яаж би суулгасан бэ гэхээр ногоон алтан болоод ялцчихгүй иргэн тойрны хүмүүс яг чинь чамд нөгөө тулгараад байгаа чамаас асуугаад байгаа асуултуудыг бүр байнга асуугаад байгаа харин одоо ерөөсөө маргалдахгүй шууд энийгээ бариад явчихдаг болсон. Тэгээ энэ тулд өөртөө ямар соёл суулгасан гэхээр зүгээр ингээд шинжилгээний газар очингуудаа би цусны шинжилгээ өгөх гэсэн, үрэг үзүүлэх гэсэн, сахар үзүүлэх гэсэн гингүүд эмчүүд юу шинжилгээний эмч намайг харчаад яса ямар оштой юу ч үрцээ яг юу зөрүүл шинжилгээ өгч байгаа юм. Би зүгээр л өөрийнхөө амжиг мэдэх гэсэн гингүүд натруу ингээд гахаа хараад тийм тохиолдол ингээд дандаа тохиолддог. Тэгэхээр нөгөө над чиг ингээд өвдөөгүй байх үедээ урчлын сэргийлж шинжилгээ өгдөг хүний тоо их цөөхөн байгаа байхгүй юу? Тэгэхээр цагаан ногоо алтан болох гэж байгаа хүмүүс ерөн цагаан ногоо алтан ч гэдэггүй манай одоо эрүүл зөв зөвхөстэй урт наслахыг хүсэж байгаа тий гой сайхан болохыг хүсэж байгаа хүмүүс байнгын багтмал би организмдаа хяналт тавьж шинжилгээ өгч орцноор нь доо хяналт тавьж явах хэрэгтэй. Одоо зөвхөн нэг энгийн жишээ би өмнө нь ногоон алт идэдгүү байхдаа дэлгүүрт ороод хүссэн юм аваад идэдэг тий шууд ингээд худалдаж аваа л идэдэг. Тэгтэл одоо бол би тэгэхгүй штэ орж аваад заавал хэдэн минут зогсоод орцын юм шиг. Хаан үйлдвэрлэгдсэн байна. Усыг харна. Тэгээд тэрний юу хугацаа дуусах одоо он сар гэдэг тэгээд тэрийг харна. Үйлдвэрлэгдсэн он сарыг харна. Бүр тогтцсон юм нөгөө нэг зуршилтай болсон. Гэтэл манай найзууд зарим нэг нь тийм биш шүү дээ. Бүр өөртөө анхаардаг нэг нь орц марц дуусах хугацааг нь уншдаг тий. Тэр нь орцонд бол анхаардаг хүмүүс их чөөхөн манай монголчууд. Тэгэхээр орцыг харж авах хэрэгтэй. Хит их нөршлөгчтэй бүтээгдэхүүн байна уу? Одоо хүнсний бүтээгдэхтэй бүтээгдэхүүн байна уу? Эсвэл органик бүтээгдэхүүн байна уу? Тэр их хийсэн үйлдвэрлэсэн арга нь яг ямар байна? Аль улсад үйлдвэрлэгдсэн байна? Хэдэн жилийн өмнө үйлдвэрлэгдсэн байна? Эсвэл хэдэн хоног, сарын өмнө үйлдвэрлэгдсэн байна тий? Энийг нь хараад, энийг нь одоо илүү тодорхой болгосныхаа дараа орцондоо хаал хүнснийхээ орцондоо хэрэгжилж явах юм бол эрүүл байж чадна шүү дээ. Тэгээ нөгөө олон янзын эрсдлээс өөрийг хамгаалж чадна гэсэн үг. Тэгэхээр хоолны талаарх мэдээлэл одоо энэ ганцхан хоол гихгүй хүнс гихгүй дээрс нь хүнснийхаа одоо энэ артлын бүр орц марц одоо бүх зүйл дээр маш сайн мэдээлэлтэй ойлголттой болчих жив дараа нь нөгөө хоолныхаа тал дээр сонголтоо хийх алхмыг хийгэрээ гэдэг бол хамгийн одоо том чухал зүйл юм билэ тий. Манай маш чухал зүйл. Тий. Миний нэг таньдаг охин бас яасан. Нэг сар ингээд махнаас гарах гэж оролджээ. Би энийг өмнө ихтэй сонсч байсан. Тэгсэн чинь яг айтлаа альтрууны өөрөө хэлснээр ерөөсө хоолныхаа орцноос одоо жишээлбэл монголчууд чи хэвшлэн өндөг одоо өндөг гинэ нөө төмс ловон сонгино байцаа бодаа гурил мах гэл нэг иймэрхүү нэг цөөхөн төрлийн хоол иддэг штэ. Тэрнээсээ л ерөөсө орцноос махыг аваад хайцсан юм байна л да. Тэгээд нөө махаа орлуулах юмаа хийхгүйгээр нөгөө нэг өмнө нь идэг байсан ногоонуудаараа л нөгөө бодаатаа ургахыг ял юм ингээл нэг тиймэрхүү мэдээл ингээл айгүй тийм хэцүүхэн хоол идээ тэрүүнийг яа нөө махаа булцсан л гэл яваадсан чинь нэг сар болоод ухаалт амчиж тэгэн шүү дээ яг тэгэн шүү дээ тэгээд гэрийнх мэрийнх нь уурлаа чи ингэж болохгүй наа хоол уулаа буцаад чиний ингэн гэж яасан юм аялаа торн гэж яэд юм бэ ингэ боо юм болсон гэсэн. Тэгэхээр би бас тэрнээс ингэ сонсчаад аа тэгэхээр нөө хоолын талаар өөрөө маш сайн мэдээлэлтэй төрүүлж болчаад Ахны оронд би юу юу хэрэглэх вэ яах вэ хөө те маш сайн энийг ойлгосныхаа дараа энэ алхмыг хийхгүй бол шууд л ингээл авчих юм бол өстө болохгүй юм байна гэж бодчихсон. Одоо жишээлбэл юм штэ ер нь бол нөгөө нэг хүний өдөрт авах өстө уургийн хэмжээ бол тамирчдад арай илүү байдаг. А энгийн хүмүүст бол өдөрт авах уургийн хэмжээ бол 0.5-аас 1.5-ийн хооронд авах өстө штэ граммар. Тэгэхээр одоо жишээлбэл гэхдээ тэр нь 1 кг жин тутам шүү дээ. Одоо жишээлбэл 70 кг жинтэй болвол 1 г жин тутам кг жин тутам 1 г гэх юм бол 70 г уурга өдөртөө авах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Өдөртөө тий. А тэрийгэ зохицуулах мэдлэгтэй болчих хэрэгтэй байхгүй юу? Тэр бол заавал ингээд мэрэгчлийн хүний хийх ёстой зүйл биш байхгүй юу? Хоол идэж байгаа хүн болгоны ахарах ёстой зүйл тий. Дээрээс нь манай монголчууд яадаг гэхээр түрүүний чиний хэлсэн нэг хитгэн орцтой төмс сонгон тэгэл дав самтлагч хийгээл нөгөө мах гурил бодаа гэл тий нэг цөөхөн тооны бүхэл ногоотой тэгэл махтай гурилтай хоол хийж иддэг тий цөөн шүлтөө бол бууз гэл нөгөө хэлбэрийн өөрчлөл орцны нэг хэвээрээ заадаг гэдэг штеп. Тэнгүүтлээ яадаг гэхээр тэрийгэ хитрхи их давстай ч юм эсвэл амтлагчтай хийнгүүтлээ амтлах мэдрэмж алдсан манай монголчууд.
Тэгэхээр амтлах мэдрэмж алдсан гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр дөнгөж одоо төрсөн төрөөд нөгөө хүүхэд бор хоолонд ордог ч нэг 7-8 сар нэг 6-7 сартаагаас бор хоолонд орохт нь өөрийнхөө мэдрэмжээр амтлан давстай бантан ч юм уу хичнээн маш их давстай хоол иддэг хүмүүс хичнээн бага амтлсан ч гэсэн нялх хүүхэдэд хитицэн хэмжээтэй давстай хоол өгдөг байхгүй маана монголчууд. Тэгэхээр өөрийн амтлах мэдрэмжээр ингээд амтлсан байгаа тийм давстай хоолыг багаас нь нөгөөд тэр хүн яадаг гэхээр угаасаа тэр амтнд тасцсан юм чинь тэрийг л хэрэглэн шүү дээ. Тэр давсны маш их хэрэглээтэй. Одоо уг нь бол хүн өдөрт бол хүн уг нь 3 грамм л давс хэрэглэх хэрэгтэй юм байна. Давс огт хэрэглэхгүй байж болохгүй. Давс бол хүний биед маш чухал зохицуулах үүргийг гүйцэтгэдэг. Би бол давсыг маш бага хэрэглэдэг. Өдөрт бол яг 3 грамм орчмоо бол бараг тэрнээс нь 4-5 грамм хэрэглээд байгаа хаа. Тэгээ давс бага хэрэглээд ахаар зэрэг сурчдгийн эхлээд чанга хоол иддэг гэж байгаа давсны хариглыг аажин багсгасан чи амнаас унчих гад байв хэцээсэн. Аа яг тэр нөхөн хүмүүст байдаг байхгүй юу? Ингээ ажиглалтаа хад махтаа хоол иддэг найзууд энэ тэр маань миний хийсэн хоолыг ямар давсгүй хоол вэ гэд. Тэгээ би өөрөө идэт үзэнгүүт хүмүүс зориулж хийсэн болохоор надад бол чангатцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн өдөрт 3 грамм давс идэх ёстой байдаг юм байна. Яг эрүүл мэндийн зохицуулалтгаар бол. Гэтэл манай монголчууд бол тэрнээс их хэрэглэдэг юм байна. Их давстай хоол хэрэглэдэг. Тэгэхээр энэ ч өөрөө юу гэхлээд энэ тэгэхээр нөгөө төрөний ярьсан орц нормонд хүн болгоо анхаарах хэрэгтэй. Тэгжиж ирүүлвэн. Одоо манай монголчууд бол ходоодны хор тавдар, элэгний хор тавдар, тэгээд нойр булчирхаан өвчлөл маш их шүү дээ. Хор тавдар маш их залууж чинь. Манай Монголд бол хор тавдрын өвчлөл маш их байна. Тэгээд энэ дандаа их өвчлөлийн хоолны буруу хэрэглээтэй нэс хоол болж үүссэн их тохиолдол нь байгаа даа. Малын гаралтай буюу одоо мах эсвэл одоо сүүч юм уу зайхаа одоо өнөөдөртөө шууд ингээл нөгөө ногоон холтны үг ингээд тайлбарлах юм хүмүүс бас зарим огт яг шинээр эхэлж байгаа хүмүүс жоохон хүнд сонсгочиж магадгүй тийм учраас зөвхөн махыг алгасаа ярьчих би махаа ингээд хэрэглэхэд болилоо гэх юм бол хүний биед цуснд жишээлбэл гарах өөрчлөлт мах хэрглэж явах үед цуснд одоо шингэж орж байгаа тэр нөгөө холестерин энэ төр гэдэг яриад байдаг хүмүүс энэ талаар нь ингээд одоо энгийн бид нэр ойлгох үед тайлбарлахгүй л тийм ер нь бол яг энийг бол нарийн мэрэгжлийн эмчнэр маш сайн хэлэх баг. Эсвэл хоолны шимт хижээл судлаач ч юм уу. Би бол яг ямар грамаар нөлөөлөх үнтер гэдэг төвшөнд бол судалж үзээгүй. Гэхдээ ямар өөрчлөлт гардаг вэ гэхээр судлаад үзэхэд амтны гаралтай мах хичнээн ингээд өөхгүй хар цул мах хэрэгсэн ч гэсэн тэрэн дотор нь маш хэмжээний тос агуулдаг юм байна л да. Өөх тос. Тэр өөх тос чинь нөгөө нэг маш их мах хэрэглээд байхлаэр өдрийн 3 муу ч юм уу 2 муу ч юм уу мах хэрэглээд байхлаэр зэрэг судасны хананд очиж наалдаад судасны ханыг ингээд зузааруулаад одоо цус гүөх судасны зэг басхна гэсэн үг шүү дээ. Ингээмэр бол тийм тэгэхээр тэгэд ирэхээр нөгөө зүрхэнд ачаалал өгдөг юм байна. Тэгээд зүрхний өвчлөл үүсэх бас гол шалтгаан болдог гэж би бас судалж уншиж ирсэн. Махыг бага хэмжээтэйгээр хэрэглэх эсвэл махыг хэрэглэнээс хасаад бусад төрлийн одоо өөх тос холестерин багтай махаар орлуулах ч юм уу. Эсвэл 7 хоногт 2-3 удаа цагаан хоол юм уу хэрэглээд ингээ хослуулах тий. Энэ тохиолдолд бол яадаг гэхээр хүний биед ирэх тэр өөх тосны одоо ачааллч гэдэг юм уу энэ хүний бие нөлөөлөх насад ирдэг юм байна л да. Ялч чүдч өөх тос бага хэрэглэж байгаа юм чи холестерины хэмжээ буурна. Нөгөө хананд наалтсан байгаа одоо судсан юм байлаа гэж бодоход судсны хананд наалтсан байгаа өөх тос бол задарч арилгахтаа маш удаан байдаг гэж би сонссон. Тийм тэгэхээр тогтмол удаан хугацаанд хослуулж хэрэглэж ийж нөгөө судсны хананд наалтсан байгаа өөх тос маань арилна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол би зүгээр найзуудтай юу гэж зөвлөдөг вэ гэхээр эсвэл надаас ингээд ногоо ол идэх гэсэн юм а яах вэ гэд ингээд одоо ажиллаж байгаа ч юм уу эсвэл таньдаг мандах хүмүүс асуух юм бол би юу гэж хэлдэг вэ гэхээр шууд махыг хасангуутаа ухаан алдаж унваа тий сэтгэл зүйн чинь бэлэн биш байгаа бол тий одоо нарчиг чийлээ би өнөөдөр рүүс эхлээд мах идэх болилоо гэж шууд Wonder Woman царайлал маргааш нас нь мах идэхгүй ингээд 10 жил явж байгаатай адилхан зоригч хамаас гарч чадахгүй байгаа бол эргэлзээтэй байгаа бол бити шууд хасаа 7 хоногт эхлээд 2 удаа ногоон цагаа бол хэрэглээд үз эсвэл бүр тэгж чадахгүй байвал дан одоо жишээлбэл холестерин багтаа мах олондоо хэрэглээд үз тий. А тэгээд тэрнийхээ тоог айчмаар нэмээд үз. Эсвэл өдөрт хоолндоо хийж байгаа махныхаа хэмжээг яг хангалттай уурга нөхөж авч чадхуйц хэмжээгээр хоолндоо хийгээд үз. А яалтчгүй манай монголчууд өдөр тутмын хоолндоо авах хөстө уургийн хэмжээнээс хит илүүдсэн махтай хоол хэрэглэдэг. Өмнө нь бол манай монголчууд чинь нөгөө адуу маллаад хариулаад ер нь нүүдлийн мал ачхуу ихлээл одоо бол манай монголчууд суурь шимэл хэм маяг руу шилжиж байгаа штеп. Тэрнээс өмнө бүгд нүүдлийн хэм маягтай амьдарч ирсэн штеп.
Тэг нүдлийн хэм маягтай амьдарч байхад бол махны хэрэглэн их цогцддаг байсан юм байна л да. Хүүтэн эртэс ур амьсгалтай нөхцөлд мал хүнд ажил хийдэг те шингэц сайтай үйл ажиллагаа бие организмд нь явагддаг байсан бол одоо суурин хэм маягт ямар ч тийм хүч зарцуулах ажил хийхгүй офисын өрөөндөө суусан мөртлөө өдрийн 3 юм уу 2 махтай хоол идээ. Тэгээ бас буруу цагаар хооллоод өглөө огт цайгаа уухгүй өглөө хоосон явгангуудаа өдөр маш гэцээ дүртэл идээд оройн нэгтээ хараад ядарснаа гарах махтай хоол идээд ийм нөхцөл байдлаа өөрчлөх гэж би зөвлөдөг байхгүй юу? Өглөө гэрээсээ гарахдаа судалж аваад ямар махтай хоол идвэл зүгээр юм тэрийг өглөө идээд яваа. Өдөр бас яг махтай хоол хийчих. Оройн нь юу ч битгий махтай хоол ий. Дандаа орой болгоно цагаан хоол идээдээ. Тэгвэл би организм чи эрүүл болно. Дасна. Тэг явандаа ингээд түрүү чи хилжсэн шүү дээ. Ингээд цагаан хоол идээд гэлэнгүүд ногоон руу шилжмээр санагддаг юм байна гэх тээ. Ялчгүй би эрүү өөрчлөлт гараад ирэхээр махыг хэрэглэнээсээ багсгаад ирэнгүүт хүн ингээд бие нь хөнгөрөөд аажмаар өөрөө багсагдаг байхгүй юу? Тэрнээс хүчээр хүсээгүй байхдаа шууд байхгүй болгоно гэдэг чинь бол өөрийнхөө биендээ хүч хэрглэж юм гэсэн үг байна. Эний бол тэгж л зөвлөв. А яг үнэ. Эсвэл нөө буцаад махандаа орохдоо нэг жоохон шалтгаан гарвал баг буцаад ороход амархан байх ах тий. Тий, амархан байна. Бараг л нэг жоохон шалтгаан аа тэгээд ерөөсөө болохгүй байна гээл бараг тий. Тэр хөдөлмөр одоо тэр их гаргасан судалсан зүйл дээ тэгээд өрн тар хийх болох нэ. За. Өрн тар. Хүлээв төгтхүний орцыг түрүүн маш сайн судлаараа гээд загсан тий. А тэгээд өдөр тутмын амьдралын хэм маягаа бас их өөрчлөх хэрэгтэй. Одоо өглөөнийхөө цаг заавал ууж явах хэрэгтэй. Өглөөнийхөө цаг заавал ууж занших юм бол тухайн хүмүүс хоол хүнсний шингэцэр сайжраад одоо өглөөнийхөө цаг уухгүй байхаар цус нь хэвийн ажиллагаа алдагдаад цусний хэвийн ажиллагаа алдагдаад тэгээд зүрхсдөөс өдөгөрөх цусний чулуужуулттай болох тэгээд цаашлаад ходоод хямрах тэгээд нойр булчирхаа гэдэг нөгөө хоол боловсруулах хэрэгтэн чинь тэр чигээрээ нэг тогтолцоо учраас тэр бүгд хямрах шалтгаан болдог. Тэгэхээр өглөөнийхөө цаг заавал ууж занших юм бол цаана байгаа бол хэрэглэж байгаа хүмүүст илүү хурдан үрдэн гарна. Тэгээ одоо миний хувьд гэх юм бол би өглөөнийхөө цаг ээж маань өглөө намайг ажилтаа явахад хоол хийж өгдөг. Тэгээ өглөө заавал ажилтаа явахдаа хоол идээд явдаг. А эсвэл ажил дээр ирээд би овёс иддэг. Тэгээ мэрэгжлийн хоол одоо хүсний бүтээгдэхүүнтэй холбоотой мэрэгжлийн эмчээс зөвлөгөө авсан чинь өглөөний махтай хоол, цагаан хоол, ногоон хоол ямар ч хоол хэрэглэдэг хүнд ер нь хамгийн зөвстэй өглөөний хоол бол овёс орсон хооллолт бол хамгийн тохиромжтой байдаг гэж хэлсэн учраас өглөө одоо бол маш гоё органик олон төрлийн шууд хэрэглэдэг сүү, халуунс тий энтэр хэрэглэдэг овёс гарсан учраас өглөө заавал ямар нэгэн шалтгаан тоочгүйгээр өөрийнхөө эрүүл мэндийн төлөө цагаа ууж хөвшөрэй гэж захимаар байгаа. За тэгээд дээрэс нь гарын доор одоо ойлгомжтой зүйл маш их байх хэрэгтэй. Одоо энэ бол жишээлбэл чай өр байнал да. Миний ажил дээрээ хэрэглэдэг чай өр байгаа. Ингээд бүр веган гэж бичсэн. Энэ болохоор органик юм чай өр байгаа байхгүй юу? Энэ энийг болохоор өдөрт нэг халбагыг би халуун усанд хийгээд уучдаг. За энэ чинь маш их омегагаар баялаг тий, сүржүүлдэг тийм байгаад байгаа. За тэгээд бас нэг цагаан ногоо хоол ядаж байгаа хүмүүс хэлэхэд нөгөө хүлний ногоо чинь ер нь бол ихэнх нь хүүтэн чанартай шүү дээ. Зарим одоо ногоо нь халуун чанартай, зарим ногоо нь болохоор хүүтэн чанартай. Тэгэхээр ер нь бол хүмүүсийн ногоо хэрэглэж байхад монголчин тэгээ өөрө хүүтэн. Тэгэхээр хүүтэн чанартай ногоог их сонгож хэрэглээд байх юм бол нөгөө хүүтэн үйлрэл, хүүтэн нөхцөл байдалд, хүүтэн хий хуралдаад, бөөрийн ч юм уу сэрүүний өвчин тусах магадaltaй учраас хүүтэн халуун хийгээ тохируулах энэ мэдлэгтэй бас болох хэрэгтэй. Тэг би болохоор зэрэг яадаг гэхээр тогтмол цагаангаа хэрэглэдэг. Одоо энэ чинь миний ажил дээр хэрэглэдэг. Багтаасан цагаангаа байна л да. Нэг юм жижигнийг халуун усанд хийгээд тэгэл цагаангаатаа уус уудаг. А дээрэс нь жимсийг хүүтнээр нь юу өсөө идэдэггүй. А жимсээр халуун компот хийж иддэг байгаа. Жимсээр халуун компот хийн гэдэг нь нэг хүнд ажиллагаатай биш. Одоо чийлвэл мандрин алим хийр гурыг хэрчэнгүүтээ буцалгаад багахан хэмжээний бурам хийгээд бурам бол цус түлжүүлдэг. Тэгээ багахан хэмжээний бурам хийж өөрийнхөө гой амтлах хэмжээгээр нь те ямар амттай идмээр нь бурмаар амтлангуудаа цагаангаа яадаг. Тэгээ цагаангаа бол халуун чанартай. Тэгээ дээрээс нь цусыг шингэлдэг учраас цагаангаа гоё юм тохируулж хэрэглэдэг хоол хүнс болоо уух идэх бүх зүйлдэд тохируулж хэрэглэдэг. Тэгэхээр кимичлэнгийн ийм нөгөө амархан хэлбархан өдөр тутам амьдралдаа ийм зүйлүүдийг бол хөвшүүлээрэй гэж хүмүүст цахимаар санагддаг надаа. За тийм бид нарт бас сурах юм гэмэх байна. 8-9 жил энэ амьдралын хэвшлэр ингээм амьдрсан учраас мэдээлэл бол айгүйх байгаа юм байна. Тэгээд би өмнөөс өөрчлөж хэлчихсэн. Иргэн төрний нөгөө хүмүүс нөлөөлдөг.
Одоо чи хэл миний хувьд бол энд айгүй амар ингээл өөр хүмүүс мөөс нөлөөлнө гэх зэрэг ойлголт байхгүй. Яг гэр бүлээр байгаа учраас ингээ айгүй хантай. Ингээ гарахад амархан. А би тэг боддог байх. За хэрвээ би Монголд байсан бол магадгүй ингээл гэрийнхэн ч юм уу эсвэл найз нөхөд хамт олон өдргээл бүхэл одоо эргэн тойрны хүмүүс чинь дийлийнх нь махан бүгд л юм махан алтай. Тэгэхээр нөгөө эргэн тойрны нөлөөлөл хажууд ингээл махан олон өнөртүүл айл идэх эсвэл нөгөө гэрийнхэн одоо яарсан сандарсан үед хоолоо хийж амжихгүй ч юм уу те. Ямар нэгэн байдлаас ингээд нэг тийм арай нэг өөр нөхцөлөд дүүсэх энэ нөхцөлүүдэд яаж өөрийгөө ингээд өршлүүлээд яг энэ сонголтонтой үнэнч ингээд авч явах вэ? За окей. Тэгээ одоо чи хэлвэл миний хувьд бол би ингээ маш завгүй ажилладаг байхгүй юу. Ингээд өглөөнөөс орой хүртэл маш их завгүй ингээл уулзалтууд хийгээл маш бичиг амьтан дээр ажилладаг. Тэгээд маш их завгүйгээс их завтай хүмүүсийн хооронд ингээ ярил л да. Маш завгүй хүмүүс, маш завгүй мөртлөө цагаан ногоо олонд орж байгаа хүмүүс яг энэ хүндрэл бэрхшээлийг яаж тулах хэвээ гэхээр хооллолтын хувьд бол яг тэгэхээр хоол хийгээд аваад явж явах хэрэгтэй зөвхөндөө тий. Хэрвээ тэгж амжих зав нь гарахгүй байгаа бол дэлгүүрээс самар тий жимс хатаасан одоо хошны самарч байдгиймүү алман самарч байдгиймүү гişүүч байдгиймүү гişүү энэ төр чинь маш гоё амттай шүү тий эднэрийг цүнхлэн явж авах хэрэгтэй өлөө хаасан явж болохгүй тэр өсөөд өрнө гэдэг чинь хүн стресст нь өсөөд ирэхээр ядарна өсөх хүн чинь амтшгүй харагддаг шүү дээ тэгэхээр аль болох өөрийгөө өсөхгүй яг зөв хооллох тал дээр нь өөрөө хичээх хэрэгтэй тэгэд гэр бүлийн одоо завтай хүмүүс бол яг түрүүний миний хэлснээр хөрхөн хоолоо хийгээд аваа явж хэвчих таахгүй юу? Аа тэгээд хоолоо хийж авч яваа тэргээ гоё ингээд өөртөө тохируулж хийснэ хоолоо идээд те өөрийнхөө төлөө ийм хоёр одоо ялгаатай хүмүүс бол ийм байдлаа гаргах хэрэгтэй. Тэр гэр бүлийн хүмүүс ч юм уу эсвэл найз нөхөд эргэн тойрны хүмүүсээс ямар нэгэн хүндрэл бэрхшээл ирэх юм бол нэгдүгээр тэр хүмүүс таны төлөө таныг хайрлаад тийм үг хэлж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Аа. Аргалдаж болохгүй. Аа. Анахан болохоор яадаг гэхээр маргалдчихдаг байхгүй тий. Өө өөрийгөөстэй би өөртөө гоё юм сонгоцсон хэвээр би одоо мондөг болох чинь та нар намайг ойлгодоггүй би өөрийгөө мэдчихин гэж явж хагаад буруу дуугата дараа намаа асуулгадаг тий. Өөрөө сайн судлаагүй өөрөө сайн мэдхгүй байгаа юм дээр маргалдж болохгүй. Яах вэ гэхээр тайлбарлах хэвээр. Одоо саяны миний ингэ хэлээд байгаа шиг энэ чаа өөр ингэдэм байх, хар гүнжтэй өөр ингэдэм байх, цагаангаа ингэдэм байх гэд гэрийнхэндээ гэрийнхнээ хайрлаад гэрийнхнийхээ эрүүл мэндийн төлөө би энэ алхмыг хийж туршиж үзэж байгаамаа гэдэг дээр маш гоё ойлголт өгч ярих хэвээр. Манай монголчууд ч маш нэрлэхүү хүмүүс шүү дээ. Би биендээ хайртай гэдгийг хэлж чаддаггүй. Би биендээ ингээд санаа тавьж байгаа гэдгийг уралж илэрхийлдэг тийм хүмүүс шүү дээ. Тэгэхээр манай залуучууд ч юм уу ер нь цагаан ногоо хоол хийж одоо идэхийг хүсэж байгаа яг тэр гэр бүлийнхнаасаа өөрөө нэг зоригтойгоор өөрчлөлт хийж үзэх гэж байгаа учраас чи өөрчлөлт хийх гэж байгаараа өөрөө хариуцлагаа өгөөд гэр бүлийнхэндээ мэдээлэл өгч тэр хүмүүсийг хайрлаж тэр хүмүүст тайлбар хийх хэрэгтэй. Гэж би зөвлөмөр гахгүй. Тэгэхээр юу гэдгийг хайрлаад өөрийгөө ойлгуулаад тайлбар хэлж яхад хинч мэдээж өөдөөс нь ингээл байнга асаад байхгүй шүү дээ. Зөвлөлнө хатуугаа ядна тий. Тэгэхээр маргалж юуисоо болохгүй тайлбар сайн хийх хэрэгтэй, судлах хэрэгтэй, вэг найс нөхөдтэй болох хэрэгтэй, мэдлэгээ баяжуулах хэрэгтэй, баяжуулсан мэдлэгээ гэрийнхэнтэйгээ хуваалцах хэрэгтэй. Юу яг байгааг нь мэддэггүй ингээл махгүй тэр хүн тэнд нэг хитэн байгаа хурч ич яваад байвал гэрийнхэн санаа зов шүү. Аа. Тэг зөө. Зөө зөө. За тэгээд вэг найс нөхөдтэй болох хэрэгтэй гэснээс одоо нөгөө одоо цаг сайхан болцсон байна те. Нөгөө фейсбүүкээр монголчуудын маань веган болон цагаалтай хүмүүсийн цоглордаг юм группууд бас зөндөө ийм байлээ. За тэрийг хожоо мэдэж авсан. Тэгээд тэр группууд дээр бас манай монголчууд нь биеиндээ маш их мэдээллүүдээ түгээд юм бэ нэлээ. Тэгэхээр бас энэ сонголтыг сонгож байгаа хүмүүс байвал тэр группууд руу бас ороод үзээрэй. Sweet Kitchen, Vegan Sweet Kitchen гэсэн юм те. Vegan Sweet Kitchen цагаан олонд дурлагсаад тэгээд зөндөө олон хөрх өрсөлдөн гээл вега био амьдрал гэх мэт янз янзын группд байд юм байлаа. Тэгэхээр бас тэр группүүдийг сонирхаад үзээрэй. Би чи нөгөө нэг веган хоол хүнс хэрэглэхээс гадна масууруулах бодис арх тамих огт хэрэглэдэггүй байхгүй юу? Алхах хоол огт хэрэглэдэггүй. Тэгээд яг энтэй холбогдуулаад юу гэж хэлэх гээд ирэхээр ямар ч одоо ингээд нөхцөл байдал үүссэн би сэтгэл зүйд би болж байгаа сэтгэл хөдлөл энэ төрөө би барихгүйгээр гаргаж чаддаг одоо веган болсноос хойш надад миний хувь хүний зан төлөвт би болсон хамгийн гоё өөрчлөлт бол энэ одоо ээжтэй хайртай шүү гэдээ хамаагүй хилдэг болсон найз нөхөдтэй хайртай шүү гэдэг үгээр хилдэг болсон өөрийгөө чөлөөтэй илэр хилдэг болсон тий заавал нөгөө халахаараа биш тэгэхээр
Тэгэхээр би залуучуудаа юу гэж уриалмаар байна гэхээр бид нар бол 21-р зуунд амьдарч байгаа залуучууд аа. Бид нар бол Монголыг авч явах ирээдүй тий. Монголын хөгжиж байгаа одоо энэ Монгол улсын хөгжил цэцэглэлт бидний хийж бүтээж байгаа бидний бусдад яаж харагдаж байгаа бусад улс орны залуучуудад бидний одоо гаргаж байгаа тэр зан хавар авир хийж байгаа үйл хөдлөлөөс манай улсын бүх зүйл шалтгаална гэж би өөнийхөө хувьд боддог. Тэгэхээр залуучуудад юу гэж уриалах гээд байна гэхээр битгий хайнг байгаарэ. Тэ одоо өөрч ямар нэг өөрчлөлт хийх юм тулд ив нэгдэлтэйгээр нэгдэж чаддаг ийм дадалт өөрийгөө сургаарэ. Тэгээ залхуу битий байгаарэ, эрч хүчтэй байгаарэ л гэж би уриалмаар байгаа юм. Өөрчлөлтийг өөрөөсөө хий гэж бид сүүлийн үед дандаа яриад байгаа. Аа. Хүмүүсийг ингээд шүүмжлэхийн оронд те ингээд нэг коммент оруулаад ч юм уу нэг юм болохоо байнгут л доор нь манахан бүгдээрээ гар утстай гэсэн юм шиг лтэй. Баахан сөрөг коммент хийж хайчдаг штэ. Тэгэхээр тэгж юмд хандхаасаа төрүүлээд задлан шинжлээд энэ хүн яг ямар хүчтэй яасан юм ийсийн би хэрвээ энэ хүний оронд байсан бол яах вэ? Эсвэл нөхөрсгөр энэ хүнд яаж зөвлөгөө өгөх үуч юм уу? Ер нь би өөрөө яг ямар хүн юм? Би яг Монгол улсын иргэнийхээ хувьд яг юу хийж бүтээх ёстой юм гэдэг дээр дандаа бодож өөрийн бусдаас өөрийгөө олж харж би хэрвээ ийм үйл хийсэн бол бас л ингэж харагдах байсан байх та гэд техгүй тулд өөрийгөө өөрчилж явж ах хэвэл гэж би уриалах гээд байгаа. Яг тэр нөгөө би ч өөрөө хог хаягдл дээр ажилладаг хүн шүү дээ. Хог бол маш тулгунтсан асуудал учраас хогтой холбоотой зүйлч төр эсвэл энэ хоол хүнсний сонголтой холбоотой асуудалч төр эрүүл мэндийн асуудалч төр эсвэл гэр бүлдээ сэтгэл санаагаа зөв ойлгуулах асуудал төр ч төр бүгдэн дээр нь өөрөөсөө эхлэх хэрэгтэй. Бусдыг шүүмжилж, бусдад шаардлага тавьж та нар намайг ойлгосонгүй гэж хэлхээсээ төрүүлээд өөрөөсөө эхлэх хэрэгтэй л гэж уриалмаар байна. Аха одоо бол Монголд нэг 10-аад цагаан нөгөө олны газар үйл ажиллагаа явуулж байна л да. Бурхтын цог гэдэг яг ураг бүтээгдэхүүний үйлдвэр байгаа. Аа тэгээ бас бекерийн үйлдвэр байдаг. Кора гэдэг бекерийн үйлдвэр байдаг. За дахиад бас Наринбаа үйлдвэр болж байгаа үйлдвэр байгаад байгаа. Тэгэхээр одоо бол шарбурцгийн одоо яску мах гэж нэрлэгдээд байгаа. Веган яску мах гэж нэрлэгддэг дүүфү дотооддаас үйлдвэрлж байгаа. Дүүфү үйлдвэрлдэг 3-4 үйлдвэр байгаа. Тэгээ сүүлийн үед том хөлсний одоо үйлдвэрүүд цагаан олтнуудад зориулж өг гэсэн ийм шошготой бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг болсон. Тийм. Нөө ямар баяа. А тэр нөгөө нарийн бовны үйлдвэр нь тэлэр тэр нөгөө хэрэв сүү гарсан бол сүүн малын гаралтай биш гэсэн үг. Бүр яг веган гэсэн. Веган гэсэн үг. Тийм. Одоо манайхан их хэрэгэлдэм билээ манай монголчууд одоо жүрж овёос, фитнес овёос тэгээд зөндөө олон юм нөгөө овёостай, жүрчтэй маш гоё амттай тийм органик нарийн бов үйлдвэрлж байгаа шүү. Тэгээд ямар ч өндөг ороогүй, суу ороогүй, зүтгий ороогүй веган, билуу бекер үйлдвэрлж байгаа. За одоо мэдээж веган хувь юм чинь хэрэгжилж байгаа саван, гоо сахны бүтээгдэхүүнээс ахвалал тий. Хэрэгжилж байгаа юм байл болох нь малын гаралтай зүйл авахгүй гэсэн бүтээгдэхүүнээс сонгож байгаах тий. Тий. Одоо тэгэл орцын уушаал тавьчихсан шүү дээ. Орцын уушаал тэр сүү юм уу орсон байна уу яаж юм гэж. Орсон байна уу. Тэгээ одоо би жишээлбэл ингээд харж байгаа л шоколад гэл тэгэнгүүт цэвэр хар тэгээ дотор нь ямар ч сүүний хүчил юм уу эсвэл ямар нэгэн өндөгний хүчил юм уу эсвэл дамжлагын явцад сүү орсон байж магадгүй өдр гэсэн бүтээгдэхүүнийг бол хэргэлдэггүй. Яг цэвэр баталгаатай веган гэсэн тэмдэглэгээтэй юм уу эсвэл яг цэвэр уушаад үзэхэд орцсон веган байх. Надад юм нэг жижиг ном байдаг байхгүй юу? Яг ийм юм бол амтны гаралтай гэдэг. Тэр номоо ингээл харж байгаа л энэ одоо маш их ийте тэмдэглэгээнүүд байдаг шүү дээ. Одоо зарим чиглэл хүнсний улаан өнгөтэй ч юм уу оранж өнгөтэй хүнсний будагч нь жижиг жижиг шавьжнаас гаргаж авсан будагч энтер бодис байдаг юм билээ. Тэгэхээр олон төрлийн будаг мудаг бол дандаа амтнаас гаргаад авсан байдаг учраас марцын мэрсэн уншдаг. Тэгж байгаа л гоо сайхны бүтээгдэхүүн тэгэл одоо хэрэгжилж байгаа хүнсний бүтээгдэхүүн готал хувцстэй одоо би чинь амтны гаралтай шүүг мүүг булга мулга өмсдөггүй шүү дээ. Өвөл одоо нөгөө нэг эко хиймэл шүүг өмссөн. Зөв зөв. За тэгээ энэ талаараас манай үзэгчид яагаад ингэж юм тэгж юм гээд маш олон зүйлээ сонирхаад өргөжлүүлээд нэмээд асуух хаа. Тэгээд манай нэвтрүүлэгтээ энэ цагт бол хангалттай мэдээлэл өгч одоо амжихааргүй байна 60 минутаа гачраад тэгэхээр үзэгч та бүхэн одоо нэвтрүүлгийн дээр байрлах линк руу дарж ороод одоо бидний санал болгож байгаа кино болон мэлтгэлүүдийг орж үзээрэй. Энэ маань веган болон цагаан алтай ногоолтой хүмүүс зориулсан юм кино болон мэлтгэлүүд байх болно шүү. Тэгээд энийг дараад ороод өөртөө бас бусад мэдээлэл орж үзээрэй. Тэгээд интернет нээлттэй өөртөө цааш дан өргөжлүүлээд сонирхоорой.